За сайн байцгаана уу. Өнөөдөр би та бүхэнд хэрхэн Adyou цэгмийн сайтад бүртгүүлэх талаар хичээл оруулсан байгаа. За юун түрүүнд browser-лог ороод Adyou цэгмийн сайт руу орсон байх хэрэгтэй. За тэгээд би өөрийнхөө referral link-ийг үлдээсэн байгаа учраас та наа бүхэн миний зар бүртгүүлж тус болно уу. За хэр зүгээр join хийснээр өөр хүний дор гадаад хүний дор эсвэлчдэг байгаа. За join now дараад username гэдэгтэр дурын нэр өгүүлнэ. За password нь таны ямар ч чамаагүй юм зү. За email гэдэгтэр болохоор хамаагүй шүү дээ. За өөрийнхөө хэрэглэдэг email-ийг бичих хэрэгтэй байгаа. За би бол яг өөрийнхөө хуурамч мэйлийг оруллаа. За тэгээд main account гэдэг дээр болохоор publisher гэдгийг сонгоод, за ингээд I agree and terms let me join. За ингээд бүртгүүлж байна. За одоо ингээд email руу чи идэвхжүүлэх код явуулсан байгаа. За email-ийгээ шалгая. Сайн Adyou-ны сайтаас ирсэн байна. Энэхүү сайт нь болохоор 2014-наас хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа мэт лээ. Мөнгө авч үзсэн хүмүүс хэд хэд бас байдаг. За ингээд идэвхжүүлэх код нь ирсэн байна. За одоо энэ дээр дараа за одоо ингэж логин төвчийг дарж нэвтрэх хэрэгтэй. За одоо ингэ таны данс идэвхжсэн гэсэн үг. За юзернейм, саяны хийсэн хэрэглэгчийн нэр, пассворд. За аккаунт төв хэсэгтэр нь publisher. За логин аккаунт. За ингэж би бүртгүүлчихлээ. За та бүхэн одоо ингэснээр миний линкээр бүртгүүлснээр миний дор эсэж байгаа гэсэн үг. Би та бүхэнд маш их баярлаж байна. За хэрхэн линк багсгах вэ гэж, за grid links гэдэг энд байна. За энд болохоор за чинь энэ линкийг оруулъя. За оруулаа. Great. За ингээ copy хийснээр тэг линк бэлэн болно. За тэгээд Facebook-т оруулжулна. За энд бол линкүүдээ хянах. За reference гэдэг дээр болохоор таны UI гэж юм аа. Хүн дор эсвэл бүртгүүлэх хай гэж юм аа. За би та бүхэнд өөрийн хайг өгсөн. За аккаунт энэ settings нь байна. За энд password өөрчилжүүлэн, email-ийг өөрчилжүүлэн. За тэгээд энэ publisher settings гэдэг нь та бүхэн заавал бүгэлэх хэрэгтэй байгаа. За address гэдэгтэр гэрээ аягаа чинь хот Улаанбаатар, улс Монгол, zip code гэдэгтэр 11000 гэж хэрэгтэй байгаа. За утасны зөвхөн аналитик код гэдэг нь бол яг сайн мэдгүй болохоор тавхан нэтээс аваад хийчих болох. За PayPal аккаунт хамгийн гол нь Pay за зөвшөөрөгдсөн гэж үү. За Pay за аккаунт чинь. За тэгээд бусад мөнгө авах аргад чинь. За ингээд аккаунта бүрэн гоцт бүртгэлээд дуусгах хэрэгтэй байна. За энэ хөөс айт нь болохоор хамгийн багтаа 2 доллар гардаг баха. За тэгээд 1000 дотор 3 доллар өгдөг. За ингээд миний бүртгүүлэх хичээл та бүхэн таалагдсан бол лайк, subscribe хийгээрэй. Баярлалаа.